нийгмийн ажилтны ерөнхийдөө үндсэн хоёр гол хийх ёстой ажил байдаг. Нэг нь хүүхд хөгжүүлэх, нөгөөд нь хүүхдэд хамгаалах. Ерөнхийдөө хөгжсөн хүүхэд голцоо их төлөвшөлтөө. Аливаа хүүхэд нь зоригтой болоод өөрийгөө хөгжүүлээд ирэхээр дагаад хөгжлөөд дагаад төлөвшөөд эхэлдэг. Тэгэхээр энэ талаас нь чиглэлээр нь юу миний ажил мэргэжтэй холбоотой ойрхон юм байна. Хүүхдүүдээ ер нь хөгжүүлээд, хөгжүүлэнгээ хүүхдүүдээ төлөвшүүлээд энэ чиглэл бол над зүгээр юм байна гэж ажил төрсөн доо. Хүүхдүүдтэй ажиллахад одоо яг л өөрөө хүүхд юм шиг дагаа шүү дээ ер нь. Хүүхдүүдээ одоо амжилт үзүүлээд сайхан явж бол дагаал баярлна. Хүүхдүүд мөн жоохон гундуу бол багш дагаал гундна. Хамгийн гол нь хүүхдүүдээ ер нь нийгмийн ажлын зүгээс эрсдэл нөхцөлийг урьдчилж хараад харсан тохиолдолд урьдчилан сэргийлэх тал дээр л ажиллах их зүгээр юм шиг байна. Тэ болсны дараа үйл ажиллагаа хийх биш, урьдчилж ерөнхийдөө энэ тал дээр нэлээд зөнгөж ажилладаг даа гэж байна. За би тус сургууль чи 2005 онд анх хөгжим багшаар ирж байлаа. Тэгээд одоогоос 20 жилийн тэртээд энэ сургуулийнхаа хамт олон хүүхдүүдтэй бужиг 20 жил өнгөрүүлсэн байна. За тэгээд 2005 оноос хойш хөгжим багшаар ажиллаж байгаа. 2014 оноос нийгмийн ажилтнаар ажилласан. Нийгмийн ажилтнаар ажиллаад нийтдээ 11 жил болж байна да. Намайг анх 2005 онд ч орох чинь 650 хүүхэдтэй 67-8 багш ажилттай байсан сургууль. Одоо 2800 хүүхэдтэй 125 багш ажилттай болтол өргөцсөн байна да. Хүүхдийн тоогоо дагаад хувьсгал зардал өсгөх зэрэг багш ажилтнаа тоо өсгөх нь ойлгомжтой. Дээрээс нь амжилтууд бол их гаргасан. Жишээлбэл одоо Нонгор цагаан шугамын тэмцээний одоо 4-5 удаагийн дүүргийн авраг улсдаа төрүүллээ. Дүр тэмцээний бас дүүрэгтэй 3 дугаараар улсдаа хүрэл медаль авчирлаа. Тэгээ би Монгол хүүхд тэмцээний одоо нийслэл дүүрэгт гэдэг нь бас ийм амжилтууд байдаг. Дээрээс нь манад хаан хуур сургуулийн төв маань 2006 оноос Монгол Улсын соёлын нэргүй ажил цэгмэдийн Батгэрэл багштайгаа хамтарч ажиллаа. Бид нар одоо 2006 оноос хойш гэхэр чинь мөн 19 жил болж байгаа юм. 20 жил болж байгаа юм хаан хуур сургуулийн төвтэй. Энэ сургуулийн төвийн маань хүүхдүүдийн маань 4 төвь одоо нийтдээ 4 төвь ирж байна. Энэ сургуулийн төв маань хүүхдүүд маань за өсвөр өөрсдөө уралдаан гэхэл тэргүүн байр болоод амжилтууд үзүүлсэн дээ. Манай багш нар хоорондоо альва зүйл гарахад зөрчилд үйл явдлаар дандаа ярилцаж хоорондоо асуудыг шийддэг. Аль болохоор хин нэгнийхээ сэтгэлийг хөөрлөж, аль нэгэн илүү сэтгэлийн хөөрлөл гарах биш, хоорондоо ярилцаж, дотроо ярилцаж асуудыг шийддгээрээ манай хамт олон бас бодлого даваахаа. Нийт сайхан хамт олондоо Монголын багш нарын баярыг, чин сэтгэлийн халуун мэндийг үе Ахмад багш нар болон одоо ажиллаж байгаа бүх багш нартаа эрүүл мэнд сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж энэ хорвогийн хамгийн сайн сайхан Шавчин Эрдмээр дүрм өргөө цагаан сургуульчин Эрдмээр баялаг байхын үзий дөрөв яруулыг өдөрт нь өргөн дэвшүүлье гэж байна. Арат гэтлэм ардын багш таны шингээсэн баатар сүрийг магтъя.